Бид нар чинь нөгөө ажлыг өргөжлүүлэх гэж, шинжлэх гэж хууль эрх зүйн орчныг сайжруулах гэж л орж ирсэн шүү дээ. Хойшин татах гаагүй. Энэ газрын төсний боловсруулах үйлдвэр чинь 8 жил болоод ашиглалтанд ороогүй. Дөнгөж 28%-ийн гүйцэтгэлтэй байгаа. Тэгээд энэ Ормозын хоолой болоо ингээд энэ дэлхийн хямралаас болоод нефтийн бүтээгдэхүүний үн өссөн маш өндөрлөлтэй байгаа шүү дээ. Одоо хаврын тариалт эхэлсэн. За намар ургац хураалт гэдэг. Ингээд нефтийн бүтээгдэхүүн чинь өөрөө өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнд маш их холбоотой байдаг гэхгүй. Тэгэд энэ маань ингээд дэгдүгээр зогсож байгаа. За хоёрдугаарт нь Эрдэнэ бүрэн уусан цахилгаан станц. Баруун 5 аймгийг яагаад дотоодын эрчим хүчээр хангаж болдгоо юм? Бид нэр яагаад өөрсдөө асуудлаа шийдэж болдгоо юм? 10,000 айлыг яагаад энэ Улаанбаатар хотод гэр орооллоос энэ хүнд нөхцлөөс яагаад байш орол руу шилжүүлээд ингээд энэ агаар орчны бохирдол төгжрэл гээд маш олон асуудлуудыг шийдэх энэ том төсөл унж байгаа. Би үл энэ нэгдүгээр тус төр орчлоо. За хоёрдугаарт нэг юм чөтгөрийн тойрог байна. Энээс бид хүн салмаар бид нар хөгжмөөр байна. Нефтийн үйлдвэртэй болмоор байна. Эрчим хүчээ өөрсдөө үйлдвэрлэдэг болмоор байна. Өөрсдөө шийддэг болмоор байна. Энэ олон мянган энэ гэр ороолыг би дөнгөж сая сонгоо архын дүүрэгт ажиллаж байгаа дэрлээ. Маш олон мянган айлууд өрхүүд ингээд хүлээгээд үе үеийн одоо энэ засгийн газар их хурлын төвшөнд нийслэл дүүргийн төвшөнд хүлээгээд байдаг шийдэж чадахгүй шүү дээ. Би энд их хурлын гишүүн болсон одоо томоохон ажлуудын нэг маань одоо хийж хэрэгжүүлэх энэ хүсэл эрмэлзэл байсан шүү дээ. Би өөрөө дүүргийн засаг дарга байсан. Сонгоо архын дүүрэг 95 мянган өрхтэй 70 гаруй мянган өрх нь гэр ороолд байгаа шүү дээ. Улаанбаатар хотын хэмжээнд авах юм бол 200 гаруй мянган өрх одоо гэр ороолд амьдарч шүү дээ. Янган маань бол ийм тооцоо мэдээлэл байгаа. Тэгээд 20 минут хөтөлбөрийн үрээнд мөрийн хөтөлбөр үрээнд Монгол Ардын нам за бусад улс төрийн өчнүүд ч гэсэн 24 оны шат чатны сонгуульд мега төслүүдийг бүгд ярьж орсон шүү дээ. Газрын тос, за энэ эрчим хүч, за энэ дээр нь энэ Улаанбаатар хотоо сонгогдсон энэ гишүүдийн гэр орооллыг байшин ороол руу шилжүүлэх нь утаанаас алж чадахгүй шүү дээ бид нар. Богино хугацаанд бид нар 100 хэрэгэлсэн, дунд хугацаанд нь утаагүй төлс хэрэгэлсэн. Урт хугацаанд гэр орооллыг энэ байшин ороол руу шилжүүлж энэ утаанаас сална, төвжирлээс сална, төвлөрлөөс сална шүү дээ. Ийм л нөхцөл байдал байгаа шүү дээ. Тэгээд яагаад үнэхээр одоо ойлгохгүй. Би зөндөө одоо гişүүдтэй уулзалж, хуулиа тайлбарлаж, одоо хувийн уулзалт хүртэл хийж одоо гуйсан. Энэ бол одоо хин нэгний ирэх шиг тийм гар хөлөө үзүр болоод яваад байгаа биш. Зарим гişүүд энэ төр нэг тэг олон сонгогч гişүүд тэгжсэн. Чи буруулам хийж чандаг. Би буруу юм хийгээгүй. Би итгэлтэй байна. Яг ямар учраас тэгж хэлсэн. Одоо хууль дааж үзүү гэж нэрлэгдээд байгаа сэлтүүн бүтээн байгууллага. Яагаад сэлбэд төвдөр энэ хууль хяналтын байгууллага шалгалт орцсон гэсэн юм мэдээлэл байгаа. Хамаагүй шалгал бид нар хууль эрх зүйн орчныг нээе л да. Барилгын салбар өөрөө маш хөгжсөн хурдцтай явж штэ. Бусад одоо албанус авж байгаа мэдээлэлээр одоо барилгын одоо компанитай их хурлын гишүүд лобби ч гэсэн явлаа гэсэн юм нүд биш. Төр хувийн хвшилтэд өрсөлдөх гээд байна. Бид нарын дахин төлөвлөлтийн хүрээнд төр өөрөө эхэлж мөс хагалж өгөхгүй юм үнэхээр явахгүй. Чадахгүй штэ. Өмнө 12 онд эхэлсэн энэ дахин төлөвлөлтийн асуудал чинь төр оролцоог өгөөс болоод дэд бүтцийн шийдэж өгч чадаагүй санхүүжилт босгоогүй учраас зогссон штэ. Маш олон айлууд ингээд будамд байсан. Энийг шийдэх гэж байгаа ийм л асуудал шүү дээ. Үнэхээр би одоо бухимдалтай байна гэдэг. Одоо засгийн газар яаж өргөн одоо ярих юм хууль тогтоомжийн хуулиар бол эргээд 1 жилийн хугацаанд өргөн барих боломжгүй гэсэн. Ийм одоо бас тайлбарыг одоо хууль зүйн салбарын маань одоо өгч байгаа. Ер нь бол гурван гишүүнээс хэлцээр гурван гишүүний саналаар. Хэрнээ нөгөө талаасаа одоо хэрэгжүүлэх боломжийг хааж өгөх шүү дээ. Ийм засгийн газрын хооронд хилцээр байгуулад улсын их хурлаар сойрхон батлаад бид хүн маш хэмжээний зээл авсан биз дээ. Тэгээ жилдээ ингээл энэ зээлээ ашиглаж чадахгүй өрийн таасанд баригдаад хүү төлөөл байж байгаа шүү дээ. Энэ гурван төслөөр жилдээ 64 төгрөгийн хүү төлж байгаа шүү дээ. Одоо энэ ингээд өрийн таасанд баригдаад нэг жилдээ санхүүждэг дүн нь 200 тэрбум. Шаардлагатай их усүрэн жилдээ 1.8 их найд байна л гэж байна шүү дээ. Одоо энэ 200 тэрбумдоо баригдаад өгөх юм бол мэдэхгүй 10 15 жилийн дараа ашиглалтанд орох.